За өнөөдөр бол репорт тайлан бичих. Тэгээд за түнтэй холбоотойгоор хууль зөрчсөн орчин гэдэг хэсэг юм оруулаа. Харах нэ. За ерөнхийдөө бол репорт дижитал форенсик буюу захим хөтөлтийн тайлан хэрхэн бичих. За тэгээд Монголын одоо хууль эрх зорчсон ямар байгаа талаар ганцхан хуулийн ярих нэ. За ингээд бид нар бол одоо тайлан гарах хамгийн төгсгөлийн үе шатанд яг л ирж байна. За хичээл эхлэхдээ одоо ойлгомж харагдаж исэн бол одоо нийлээ ойлгомжтой харагдаж байгаа гэж найдаж байна. За бэлтгэх ажил одоо тий доктортой хөтлөөс ажиллах юм уу? Докторгүй хэсгээр ажиллах юм уу? Арга барилаа сонгох нь байна. За тэгээд нотлох баримт болох мэдээлэл хэрхэн цуглуулах уу? Цуглуулсан мэдээлэлдэр хэрхэн дүн шинжилгээ хийх үү? Дүн шинжилгээ хийжээ түрүүгээ яг нотлох баримт яаж болох вэ? Хоо хайх уу те. За түүнийг хэрхэн яаж тайлан гарах вэ гэдэг. Иймэрхүү үе шатуудаар явах нь. Компьютерийн мөрдөлтийн үе шатуул явдаг байна нэ. За тэг өнөөдрийн хэсэгдэр бол яах нь вэ? Ер нь бол амьдрал дээр бол ийм нэг хилцүүг явдаг. Хизээч одоо амар ярьсан юм бол ажил хэрэг болоод хоёр талдаа үүрэг хариуцлагаа үүрээд явдаггүй. Тийм учраас цаасан гэрээ гэдэг бол одоо байгуулга болон хуугийн дотор хийдэг байна нэ. Тэр ерөнхийдөө бол ярилцаж байгаа аливаа юм цаасан хэлбэрээр буюу бичгийн хэл болсон үед л энэ ажил хэрэг болдог. За оюутнууд маань одоо ингээд бичгийн харилцааны контракт дээр бол бага ажиллаж байгаа. За төгсөөд байгуулга болон хуугийн олон төрлийн гэрээг явах аргагүй ойлгох байхаа. Тэгэхээр ерөнхийдөө бол амар ирсэн юм бол ерөнхийдөө амарч тийм үүрэг хариуцлага хүлээдэггүй. За хууль зүйн талаасаач тийм тийм. Тэгэхээр яг нь бичгээр үйлдсэн юм бол баримт нотлохоо болдог. За цаашлаад хоёр талд хариуцлага үүрэг хүлээдэг. Ийм учиртай байна. За үүний хүрээнд яг нь бид нар тайлан гэвэл бол гаргадаг байна гэж ойлгож байна. За тэгэхээр мөрдөгч хүн бол яг нь амаараа одоо тийм байсан гэж ярих бол одоо өөр хэрэг хариу цаасан дээр баримт нотлохотой үйлдэл дараатай ингээ бичгээр яг нь. Энэ бол хууль эрх зүй үүднээс бол баримт ботлогоо нотлогоо болох. За нөгөө талаасаа бид нар яах нь ажил хийсэн гэдэг дүүл ийм чухал баримт болдог байна нэ. За энэ сурах бичгийн маань 16 дугаар бүлэг дээр бол тайлан бичих сэдв бүлэг байгаа. За үндсэн бид нар сурах бичгийн дээр ч гэсэн бидаалтан дээр гарсан хэсэг дээр ч гэсэн нэлийн дэлгэрэнгүй тайлан хэсэг олсон. За бид нэр тайлан ярихаас өмнө нэг хэсэг юм ярих нь л тийм. За аюулгүй байдлаа хүмүүд маань аль ш талбарын одоо чиглэлээр мэрхсэн бай. Тайлантай бол нүүр тулж уулзнаа. Зя. Ана камерач. За нэгдүгээр инсидент респондер буюу тийм аюул ослыг одоо хамгаалагч аюул ослол дээр одоо ажиллагч энэ нөхөр бол одоо яхана дараах төрлийн скиллүүдтэй төрсүүдийг мэддэг карьерийн зам юм байх нь л тийм. За нөгөө талаас Pinterest-ийн тест буюу мэдрэлтийн тестийг шалгадаг аюулгүй байдлын төвшингийн тогтоож өгдөг ийм нөхдүүд бас өөрсдөө болж мэрхшиж болно. За гэсэн ийм болсон ч гэсэн яах нь байгуулт руу очоод Pinterest-ийн тест хийлээ. Report тайлан ажлынхаа үр дүнг гаргаж өгнө. За энэ бол бүр илүү гаргаж өгнө. За аюул ослол учрсан үед төхөр одоо яаж одоо зайлуулахыг хамгаалахыг хамгаалсан тухайгаа бол репорт тайлангаар бол бичих нэ. За тэгвэл компьютерийн одоо бидний өнөөдөр судлаад үзээд байгаа forensic investigator буюу компьютерийн мөрдөгч маань бас яг нь энэ тайланг бол гарганаа. За тэгэхээр аль ч одоо skill-тэй болоод аль ч талбарт ажилласан байна тайлантай бол учрах нэ. За тэгэхээр бичгийн энэ хэсгийг бол маш сайн эзэмших хэрэгтэй. За энэ бол үндсэн hard skill-с гадна арай өөр skill бол явчих тий. За. За энэ дээр үл яах нь вэ? Аюул ослыг одоо зайлуулагч нөхөр нөгөө төр бол мөрдөлтэй хүн байна тий. За тэгэхээр энэ зурган дээр үл яах нь вэ? Хугацааны богино хэсэг дээр бол incident response маань бол багийнхан эсвэл хувь маань бол ажиллах нь л тий. Энэ дээр events болж явж байгаа үйл явдал. А хугацааны хувьд илүү богинохон. За ингээд доошоо бол ингээд уруулж чинь байна тий. За тэгээ яг нь тусгаарлах, за мөрдөл мөшгөлтийг тайлан бичих,
За энэ дээр бол пост бичих гэдэг. Анализ хийж ингэ яах вэ? Пост бичих нэ. За тэгэхээр мөрдөлтэй хувьд бол longer term буюу урт хугацааны хувьд бол дүн шижлэх хийдэг байх нь. За харин мөрдөлтийнхэн маань бол урт хугацаа шаардаж байгаа учраас илүү гүн гүнзгий хэрхэн яаж болсон, яаж хин хаагур юу болсон тий. Тэрэн дээр илүү дүн гүнзгий одоо яах нь судалж дүн шижлэх хийдэг бол за response багийнхан маань бол илүү хурдтай байх хэрэгтэй тий. Хамгийн түрүүнд тэр алдлыг зогсоох тал дээр бол хамгийн чухал зүйл байна нэ. За ингээд incidence response-ийнхэн болон forensic analysis-ийнхэн бол ялгаа гэтсэн байна л та энэ дээр. За үндсэн зорилго нь бол тийм ээ. Аюул ослыг тодорхойлж хурдан яах нь. Аюул ослыг болгох. За нөгөө forensic-ийнхэн бол тийм ээ аюул ослыг бол гүдүн шинжилгээ хийгээд яах нь. Гүд төлөвлөгөөтэй маш урт байгууллага дотоод өрмд ч юм уу тэрэн дээр толгуурлаад удаан хугацаанд нэг ажил болж ингэж яадаг байх юм. За тэгэхээр энүүгээр юу хэлэх гэсэн бэ гэхээр хүмүүс маань аюулгүй байдал байл зөвхөн яах нь аюулгүй байдлын тимийнхэн биш байх нь л дээ. Нарисч мэрхшиж гэх юм боломжуудыг би ойтнуудаа career path гэдэг шиг бат тий. Тэгэхээр аль чиглэлээр өөрсд нь одоо мэрхшиж болох вэ? За цаашлаад Монголынхон зах зээл дээр аль нь илүү эрэлт хэрэгцээтэй байгаа юм бол судлах хэрэгтэй байх. За нөгөө талаараа хов хүнд маань аль талаас илүү аюулгүй байдлынх нь скил наалдж байгаа юм бэ? Тэр талаараа бас өөрийгөө хөгжүүлэх зүйл юм болоо гэж ийм бодлоос бол орууллаа. За нөгөөтэйгөр яах нь аль талаас явсан репорт тайлангийн юм бол байнга бичээ яадаг байх нэ гэж болгоно. Ангээд үндсэн сэдв болох репортыг хэрхэн бичих вэ? Forensic report. За forensic reporting хэлээ үзэх нэ. За энэ дээр жишээ болгоод багш нэг хідэн репорт үзүүлье. Дэлг сарагч дээ хүмүүс ээ. Харагдаж байна уу те? Харагдаж байна уу гэсэн. За. За одоо энэ үл яах нь вэ? Ерөнхийдөө энгийн жишээ загварууд байна те. Репорт тайлбар бичих. За ер нь бол хамгийн эхлээд юу байх вэ? За хин хин мөрдсөн те. Ямар нөхдүүд оролцсон, гар уу оролцсон. За түүнийхээ яах нь вэ? Түүнийхээ өөрсдийнхөө нэрийг бичгэн те. За ямар одоо ажил дээр оролцсон гих мэдчлээ яах нь чухал мэдээлэл ихнийн өрн дээр бичих нэ. За тэгээд яах вэ? Контент пейжүүд гэдэг. За ерөнхийдөө бол тогтсон нэг стандарт байхгүй мэдээж зарим мөрдөлтийн ажил дээр тайлбар хэрэггүй байж болно. Зарим ажил дээр илүү тайлбар чухал байж болно те. За ялангуяа хуультай холбогдож байгаа зар бол тайлбар бол маш чухал байна. За байгууллага дотор аюул ослыг зайлуулсан бол тайлбар гэдэг маш стандарт бариад авахгүй бах. Гэтэл яах нь ямар нэг хэлбэр тайлбар гаргаа явнаа. За тэгэхээр яах нь ерөнхийдөө тайлан дээрээс тухайн ажлын бүх үр дүнгүй л одоо хэлбархан ойлгох боломжтой байх хэрэгтэй. Бэкграунд дээр нь юу болсон, хизээ юу болсон, ерөнхийдөө яах хад тайлан гарсан. За тэгээд яах нь ямар үндсэн мэйн асуултууданд буюу зорилго нь ямар хуу байсан юм өөрхөө гурван зорилго төвшүүлсэн бай. За үн зорилгоо биелүүлэхэд ямар хуу эвэнт зүйл нотлог баримтууд дээр ажилласан. За тэр нотлог баримтуудын сэр дугаар байх нь шүү дээ. Сиаборо, Wi-Fi, mobile, cell phone, дугаар, Nokia гэдэг. За гинх мэдчилтэн яах нь вэ? Тайлан дээрээс бол ингээд бидний үзээд байгаа нөгөө нь SH1, ND5 удаар ямар байвал файлыг хашигдхад яаж яаж гарсан гих мэдчилэн. За гих мэдчилэн ингээд баримт толгой олсон болгол зургууд оруулах нэ. За энэ сайлын бас 17 оны тайлан юм байна. Сайн дээр муу адилхан те. Мөрдөгч нарын нэр, овог нэр байж хэвэн байна. За ингээд ерөөхдөө гарчвал. За бэкграунд кейс гэж явж байна. За эдгэрийг бол слайд дээр байгаа хүмүүс ороод сонирх нь үзэж болноо. За ингээд яг ямар хуу экскүүд дээр ажилласан юм те.
Facebook дээр хүртэл ажилласан баг жишээний ямар ч хэсэг дээр ажиллаж болно шүү дээ. Зяанга Facebook-ийн чат матан дээр нь бол энэ ингээд мөрдөлтөн шинжилгээ хийсэн бололтой юм байна. За тэгээд мөрдөлтөй холбоотой ямар одоо зургууд юм уу тухайн хөтөлбөр өндөөс гарч ирсэн тухай. За энэ дээр бол Dell Latitude D630 гэдэг тэгээд Windows 7-тай ийм сериал дугаартай ийм нөхрөн дээр бол Test Data F image. За нэг нь Mika хаачих хөөхдөө те. За тэгээ дараа нь болохоор Apple iOS iPhone утсан дээр те. За in case mobile investigator байна. За mobile investigator програм ашиглаад ийм сэр дугаартай нөхөр дээр дүн шинжилгээ хийсэн. За Lenovo ThinkPad notebook байна. За энэ дээр Access Data F TK image-ийг ашигласан байна. За Samsung-ийн бас нэг Android утас байгаа юм байна. За in case-ийн одоо commercial буюу үнэтэй програм хангамж те. За энийг ашигласан байна. За тэгээ файл системүүд нь ямар байсан, юу юу гарч ирсэн. За time тэм анализ хийсэн тий. За зарим репортн дээр бол time stamp нь илүү чухал байдаг. Үйл явдлын дараалал. За тэр шаардсан бол тэрийг оруулна. За ингээд ерөөхдөө яах нь вэ? Олон юм л гарах нь л дээ. За энэ бол одоо яах нь вэ? Dell notebook-ны хувьд хатлаг баримтууд нь байх нь байна. За нэг иймэрхүү тайлан шинжилгээ бол хийгээд гаргаж явах юм бол ерөөхдөө нэг ажил хэргийн төвшөнд бол ажил хийж байгаа юм байна гэж өөрөө бодхон л дээ. За Facebook-ийнхэн хувьд ингэсэн байна. За ингээд илрүүлсэн утасны зураг. За энэ нөхөр дээр бол одоо буу муутай холбоотой худалдаж авсан иймэрхүү юм байгаа. За тэгээд нотлох баримт дотоос нь зургнууд олсон. Тухай бичсэн байна. За мэйл сэргээсэн байна. За ингээд яах нь вэ? Тайлан бол одоо ингээд цааш нь л ингэж өгөх нь л дээ. За иймэрхүү төвшөнд ажиллах нэ. За Монголд болохоор энэ талын юмыг бол бас баг хөгжсөн. За зөвхөн цагдаагийнхан маань л хийдэг баг. За мэрэгсэн байгууллагатаар юм уу хийлгэдэггүй. За ирээдүйд бол энэ тал руу ингээд ажиллаад бол ундарч гарах үзье. За нэг иймэрхүү дүр зураг бол буусан байх ойднуудад маань. За тэгээ яг яг ажил ерөнхийдөө бол нэг ийм бичдэг, ийм стандарт байдаг. За энэ нь болохоор шүүхтэр очиход нотлох баримт болдог. За ямар ямар стандарт байх уу гэдэг дараагийн слайд гарна. За энэ амдирал дээр кейс гараагүй учраас жоохон хоол байж магадгүй. За миний ч явж яг хуулийн хүрээнд одоо нотлох баримт гаргачихсан туршлага байхгүй. Тэгэхээр хэдүүлээ бол яах нь ийм юм төвчний ойлголттой болоод за хэрэгцээ шаардлага гарах юм бол дэлгэрүүл судлаад ажил хийх болгож болох байхаа. За ингээд репорт бичих яах нь хэдэн шаардлагууд бол байна л да. За тайлан бичих үйл явдал бид нар мэдж байгаа хамгийн төгсгөлийн хэсэг байгаа. Үйл төгсгөлийн стейж төгсгөлийн хэсэг байж байгаа нь. За ямар нэгэн одоо өнөөг үл зөвхөн компьютерийн мөрдөлтөө бас айдд маань бол мөрдөлтөөр гаргадаг гэж болохгүй. За аюулгүй байдлын багийнхан багаараа гаргаж болсон тайлан. Магадгүй аюул ослол зайлуулах спондер буюу аюулаас хамгаалагч нөхөр гаргаж болно баг дотроо. За тэгэхээр зөвхөн яг нь компьютерийн мөрдөлтийн нөхдүүд бол гаргадаг гэдэг нь ойлголт бол биш. Энэ маань болохоор яг нь хамгаалж байгаа багийнхан маань ч юм уу дотроо нь ажиллаж байгаа инженерч юм гарах боломжтой байна шүү дээ. Ямарваа нэгэн аюул trade incidence болоход түүнийг нотлох баримттай тайлан тусгалтай ингээд байж хана шүү дээ. Тэгэхгүй яг нь за мэдээж нэг газар ороод ажил хийхэд таад маань а энэ асар энэ жил ч юм уу те ийм хатлага ирсэн би ингэж хамгаалсан гэдэг амаараа ярих бол нэгөр. За харин documentation хэлбэрт оруулаад тайлбар report биччихсэн байх юм бол энэ үл яах нь ажил хийх болох нэ. За тэр нь зөвхөн яах нь хууль шүүхтэй холбогдохгүй ч гэсэн нэг талаар тухайн ажилтныг үнэлэх нь байна. Дараа нь documentation болох нь байгуулгын те. За дараа дараагийн инженерт хэрэг болох нь. Гэх мэдчилэн олон чухал үйл явдлыг бол хамардаг учраас тайлан бол чухал үе шатгах нэ. За ингээд ерөөхдөө бол яг энэ хэсэг дээр бол хэдүүлээ зөвхөн компьютерийнхаа мөрдөлтийн бол талаас бол тайлан яриа явьж байгаа гэдэг нь олох юм зөв. Тийә, нэгдүгээрд бол
өмгөөлөгчд за хэдүүл яг мөрдөл рүү ороод чинь тийм мөрдөлтийн хувьд хуультай холбоотой очиж чинь за тайлан бичгтэй үл яг нь дараах ерхий шаардлагыг хар гэж байна. За тайлан хинд очиж хин зориул бичиж байгаа гэдэг нь маш чухал байна нэ. За жишээ нь баг доктор юм уу? За техникийн алба доктор очиж байгаа бол нэлийн техникийн үг хэрэгж болох нь байна. За бүр хуулийн өмгөөлөгч зөвхөж байгаа юм бол одоо техникийнхаа мэдлэгийг хэлийвэл бичиж ярьж болохгүй хана шүү дээ. Нөгөө хэд юм байна ойлгохгүй. За компьютерийн мөртлөл байна зөвхөн дунд төвшний мэрэг одоо мэдлэг биш нэлийн үндсгийн төвшний мэдлэг рүү ороод болчихж байгаа учраас ер нь үл яхана. Хэдийгээр хууль өмгөөлөгчийнхэн бол ухаалаг хүмүүс байдаг ч гэсэн тий ойлгохгүй аа гэсэн бичсэн байсан. Ойлгохгүй л тий. Тийм учраас ахна уу. Хэрвээ хуультай холбоотой жоох юм бол түүнийг бол хуульч зориулсан хэллэгээр бол бичгийн зөв энгийн хэлбэрээр бичгийн зөв гэж дүгнэх нь байна. За тэгээд тайлангийн хамгийн ихэнд бах executive summary боёо энэ их чухал довч хороогыг бол заавал оруулаа гэж байгаа. За жишээ нь номон дээр жишээ дурдсанаас урал нөхөр одоо 40 хоногийн мөрдөлтийн үр дүнд бол тайлангаа байгуулах дээр тавьж яхад яах нь шууд 60 слайд бэлдээ явж исэн чинь шууд захирал нь орж ирсэн ээ. Үр дүнг нь харах гад яар шууд асуулт тавиад тэгээд шууд үр дүн рүү орсон гэж. Тэгэхээр яасуу гэхээр тайлангаа тавхаас өмнө ямар үр дүнд хүрсэн бэ гэдгээ ерөнхийд нь тохиом билээд хамгийн ихэнд оруулах гэж байгаа. За зарим хүний хувьд бол сонирхолтой, зарим хүний хувьд шууд үр дүнд хэрэгтэй байж болно шүү дээ. Тийм учраас executive summary гэдгийг бол хамгийн түрүүнд товч хураангууд оруулах нь зөв шүү гэж хэлсэн байна. За тэгээд мэдээж илүү сайн тайлан гаргахын тулд бид нэр тайлан гаргахын тулд илүү техникэл нарийн одоо мэдлэг үг хэллэг хэрэг болдог. За гисэн хэдэж болов аль болох бол энгийн хэллэгээр бичгийг бол санал болгож байгаа маа. За тэгээд илүү одоо тайлангийнхаа хавсрал хэсэгтэр тайлангийнхаа хавсрал дээр илүү нөгөө бидний нөгөө төрөний ярьсан деталь хэсгүүдийг техникэл яханд оруулж өгч болно. За энгийн хэсэг өмнөх хэсгүүдийн бол одоо мэрэгчлийн бас хүмүүс ойлгоод за бүр мэрэгчлийн хүмүүс бол техникал хэсгээс нь бол илүү деталь юмнуудыг нарийнсаж харах боломжтой байдлаар оруулах нь зөвөө гэж. За тэгэхээр энгийн үгэлгээр бичих нь зөв. За тэгэхээр зөвхөн үнэнг бичин дээ. Зөвхөн үнэнг бичин. За юу болсон тухайг бол бичих нь шүү дээ. Ариун тодлогоон дээр тулгуурлаад. За харин цаанаа бол энэ дээр нэг юм асуулт гарч ирж байгаа юм. Тухайн одоо үйл явдлыг бид нар зөвхөн үнэнгийн бичгээс гадна юу болсон гэж бичнэ. Харин яагаад ийм үйл явдал болсон гэвэл бид нар мэдэхгүй шүү дээ. Ямар нөхцөл байдал төр болсон мэдэхгүй учраас яах нь зөвхөн үнэнг баримтан дээр толгуурлаж бичнэ шүү гэдэг. Магадгүй тэр үйл явдал хэрэгцээ шаардлага гарсан ч болно тий. За тийм учраас яах нь зөвхөн үнэн бөгөөд үйлдэлсэн тухай мэдээл хэрэгтэй шүү гэж. Бид яагаад гэвэл цаана яг ямар хэрэгцээ шаардлага тийм үйл явдал болсон гэдэг нь мэдэхгүй. За үүний цаана юу хэлэх гээд байна гэхээр хууль шүгтэй холбоотой хүний эрх цаашлаад хүний одоо юу гэдэг хуулийн хариуцлага өгнө яригдчихж байгаа учраас яах нь энэ хэсгийг бол анхаарал зүтгэн зөвөө гэж байгаа. За тэгээд хэрвээ одоо байгууллага доторх дүрмж орон ч юм уу хууны мөрдөгчтэй холбоотой юм байгаад байгаа юм бол мөрдөгч бол бас нэрээ нууцлах бүрэн боломжтой гэж тусгадаг. За цаашлаад зарим хэсгүүдээр ч гэсэн нууцлах шаардлага байх юм бол хашлаад ч юм уу тий хашигдгаа аваад нэрийг нууцлах боломжтой байдаг шүү гэж сануулжээ. За мэдээ цаашлаад хуулийнхаа мэдлэг болон хуулийн хүрээнд ажиллах ёстой. Хууль за цаашлаад байгууллага дотор байх юм бол байгууллагынхаа полиси дотор бол мэдээж ажиллах нь зөв. За тэгээд ерөнхийдөө хуулиар хариуцлага хүлээгээгүй байгаа учраас яг хин нэгний нэрийг шууд иш татах тий дөрж бат ингэсэн байна гэхээс илүү тийм одоо яг нь хост ч юм уу бид нар арай өөр юм ярих нь л тий. Тэгэхээр шууд хин нэгний нэрийг оролцогчийн нэрийг шууд иш татгаасаа зайлсхийх хэрэгтэй гэж байгаа. Тэгээд яг түүнийх ха шутга эсвэл криптэлсэн утгаар явах нь зөв. За магадгүй тэр нь бат биш батын компьютер дээр дөрж суудсан байвал яах вэ тий. За тийм утгаар яах нь шууд мөрдөгчөөл хин нэгнээс ижигтний нэрийг иш татаж явж болохгүй гэж байгаа. За тэгээд тайлан гаргахтай бол загвар тайлан ашиглаарай гэж байгаа тийм. Мэдээ дурслахтай болоогүй учраас дурслахтай болчих юм бол өөрчлөж одоо таарсан
За бүрийн стандарт гараад ирэх гэсэн үг. За тэгээд урчлаг жоохон бага байгаа бол олон улсын яах нь. За нэр дурдсан одоо за референс төр бас хэдэн URL-уд байгаа. Эдгээрээс болон black links гэдэг яах нь айлгүй байдлын төгтүүд байгаа. Энд эдгээрийн тайлан байлгах сах нь аваад ашиглаад загвар тайлан ашиглаа явж болох нэ гэж. За тэгэхээр компьютерийн мөрдлөлтийн ерхий формат бол нэг ийм хөвөлбөртэй ерхийдөө байж болно. За тэгэд яах нь ерхийдөө олон улсын стандартынхан дагуу хийгээ бол зүгээр. За зарим одоо юу гэдгийг мөрдлөлтийн ажил дээр бол тайлан хэрэггүй бах хэрэггүй байж болно гэж дурдсан. За хэрвээ хэрэгцээ шаарлахтай мөрдлөлтийн ажил гарч ирэх юм бол бид нэр яах нь дараах стандартын дагуу явах нь зүгээр гэж. За executive summary бол би түрүү хэлчихсэн юм хэд довч төгөлд нь байшгүй гэж те. За objective бол энд мөрдлөлтийн ажиллаар юунд хүрэх гээд байгаа хөр хөр дүнгүүд байх нь байна. За computer evidence analysis гэхээр те. Цуглуулсан нотлох хөрөмдийн яах нь дүн шинжилгээний тайлбар байх нь байна. За түүнтэй холбоотой юу юу олсон, холбогдох гэрэл зургууд, хурууны хээ, за юу гэдэг готлын мөр ч юм уу. За бусад одоо яах нь нотлох баримтуудыг явуулах нь байна. За supporting details гэдэг дээр яах нь мөн одоо нэмэлтээр одоо яах нь дэмжлэг болох URL ч юм уу, файл caron хийж файл сэргээсэн, за бусад одоо файл руу access хийсэн, maki time ч юм уу, бусад хэрэгтэй мэдээллүүдээ агуулж болох нь байна. За investigation leads гэдэг дээр нэмэлт мөн адилхан яах нь нилээн нөгөө нэг мөрдөн байцаагч тал руугаа хэрэг болох мэдээллүүдийг л оруулдаг. За энэ дээр нилээн хуультай болоод байгаа учраас за мөрдөн байцаагч шатнд болохоор ямар хөө гим болох нотлох баримтууд байна. Түүнийг одоо яах нь ихэд оруулж өгнө байна. За тэгээд нэмэлт мэдээллүүд бол байж хана шүү дээ. За тэгээд энэ дээр бол халдагчийн одоо ямар одоо мэдээлэлгүй арга зуугаар явсан бэ tie. Ерхийдээ халдагчлмаар мань арга зүйнүүд байгаа шүү дээ. За ийм төрлийн сэтгүүтэй халдагч байна. За ийм төрлөөр явсан байна tie. За халдлагын арга зүйг ерхийдөө оруулж өгөх болох нь байна. За халдагчийн ашигласан user application-ууд ямар ямар application энэ төхөр оролцсон. За тэгээ интернет activity буюу интернетээр одоо ямар үйл ажиллагаа явж өнгөрсөн. За үүний цаанал сүлжээний network forensic явах нь л дээ. За гэх мэдчилэн нэмэлт хэсгүүдийг бол яах нь тайлан дээрээ бол мөрдөгч байна тусгаж болох нэ. За дараагийн хэсэг дээр за ер нь яагаад энэ report бичих шаардлагатай юм бэ гэж. За түрүү ерөөхдөө би ярьчлаа. Incident responder team-ийн эсвэл responder нэг хүн байж болно. За тэгээд ерөөхдөө penetration test-ийг хурж байсан ер нь аюулгүй байдлаар ажиллаж байгаа хүмүүс бол тайлан гаргад юм байна гэдэг нь ойлгосон баг. За энэ слайд дээр бол бид нар бол их хүчлийн computer forensic investigator-ийн талаас бол тайлангаар ярьж байгаа. За тэгэхээр бол байнга үстгэ гэж. За нэгдүгээр одоо хэрэгцээ шаардлага нь бол тайлан дахин дүр шинжилгээ хийх өөр үзүү өгдөг гэж тийм. Тэгэхээр яг нь тайлан биччингүүд өөрөө магадгүй ажиллаж чамбааруулах юм боломж өгсөн талаас өгдөг байна шүү дээ. А энийг ингэж хэлхийн зөв юм байна, ингэч хэн зөв юм байна. Ажиллаж чамбааруулах. За ингэ ойлгомжтой байх боломж юу л өгдөг байна нэ. За тэгэхээр бид нар зөвхөн анализ хийх гол хэсгээр төвлөрч болохгүй. Олон үе шат байна шүү дээ. Нотлох баримт олох нь бол нэг хэрэг. Мөрдөгч олцох тухай гэж шиг. За тэгэхэд тэр мөрдөгч юм ойлгоовч ойлгосон мэдлэг нь бусад хүмүүст ойлгомжгүй шүү дээ. Тэгээд тэрийг бусад хүн ойлгох хэлбэрт оруулах нотлох баримт болгоно гэдэг чинь бас нэг ажил. Тэгэхээр ингээд олон үе шаттай байна шүү дээ. Тэгээд мөрдөгч одоо бид нар бол шууд олцоод тэгэл хайж болохгүй бичиж сасны ажил бол хамгаалж ирдгийг гэсэн санаа. За үйл явцыг тайлбарлах. Боёо одоо энэ үйл яхав байгууллага дээр одоо сургалт өг. За саяны одоо аюул ослын ийм арга зүгээр орж иржээ. Ийм явцтай байжээ, тэ? Үүнийг баримт тоталхотоо дүн шинжилгээ, гүнзгий дүн шинжилгээ хийсэн мөрдөгч байна. Яах нь вэ? Бусдаа тайлбарлах, за бусдаа мэдлэгээ хуваалцах. Ийм бас давуу талууд байдаг байх юм шүү дээ. За нөгөө төгөр зарим ажил дээр тайлан хийхгүй байж болно гэж хэлсэн. За энэ бол одоо юу гэдэг вэ? Маш жижигхэн халдлага юм уу? Байгууллага дотроос үл дүрмээр зохицуулагддаг гэсэн үү, тэ? Заавал одоо за Монголын орчинд бол одоо ямарваа нэгэн халдлага болж л байдаг. Түүнийг одоо хинт хандах юм. За цаг цагдаагийн одоо захим аюулгүй байдал хамдаа тедэр маань мөрдөөд хуулийн хариуцлага хүлээж байгаа юу бас эргэлзээтэй тий. Тэгэхээр яах нь вэ? Ерөөдөө хууль эрх зүйн орчин бас төдийлө сайн болоогүй учраас бид н хаагаал ингэ орхиод байна. Уулын дараа дараагийн ажил бол
арим налхандар суурлаа тэр хүний дахиж ийм ажил хийхгүй болохыг бид нар хуулийнхаа хэмжээнд хариуцлага хүлээж авах ёстой шүү дээ. Тэгэхээр хэрвээ тийм ажил хийхгүй л энэ чинь мөнхөд л одоо цикэлт нь гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ирээдүйд мэдээж байнгын өнөөдөр шиг байхгүй бах буруу үйлс хийсэн үнэг олдог, түүнийг засдаг, сайжруулдаг, арга хэмжээ авдаг болох хаа гэж болж байна. За тэр үед л яг нь эдгээр биднээс урсан мэдрэгчлийн юм хэрэг болох болох нь шүү дээ. За тэгээ хуультай олбож байгаа учраас заавал тайлан гарганаа. Заавал зайлшгүй. За зарим байгууллага хууль эсвэл байгууллагын дотоод бодлогоос хамаарат яг нь тайлан бичнэ бичихгүй байж болно гэж байгаа. Тийә. За тэгээд спортын стандартууд бол ерөөхдөө байдаг байна. За энэ дээрээс одоо алтан дүрмүүдийг бол багшинд овчхон яриа явъя. За өмнөх слайдын шаардлага дээр бол одоо эдгээр шаардлагад аль нэг нь одоо байгаад нохоо мөрдөгч байвал заавал тайлан бичих шаардлагатай болсон. За тэгэх юм бол дараах одоо алтан дүрмүүдийг баримтлах нь зөв бахна. За фокус гэж нэ чиглэх хэрэгтэй. Тухайн гол ажил дээрээ. Тэгэхээр одоо юу гэдэг нэг гол нэг ажил хөвөө явчих учраас өөр одоо чухал мэдээллүүлж байхыг үүсэхгүй өөр аюул занал илрүүлж болох шүү боломжтой шүү. Гэхдээ аль болох то фокус тухайн ажил дээр фокус гэхгүй бол нэмээ нь болохоор компьютерийн нэлээ нарийн үйл ажиллагаа тоологддог учраас хийх ажлууд маш их болно гэсэн. Тийм учраас тухайн ажил дээр фокуслаад маш сайн фокуслаад бусад ажил руу орохгүй байх хэрэгтэй. Ийм нь бол хамгийн ихний шаардлага байх нэ. За тэгэхээр understandable буюу ойлгомжтой байх тайлан дээр хэн зөвөр бичиж байгаа нь хамгийн чухал. За хуульчид бичиж байгаа бол юу гэдэг вэ? Арай өөр техникал скил хэллэгээ багасгах нь байна. За ахлах дарга одоо IT-ийн албандаа бичиж байгаа бол техникийн хэллэгээ бас чиглэж болох нь байна тийм. За хэн зөвөр бичих нь маш чухал. Хэн зөвөр бичихээс хамаараа тайлангийн тодорхой агуулгад бол өөр болоо авчна гэсэн санаа. За тэгээ бодит байдлыг зөвхөн бичих гэж байгаа тийм. Энгийн үгээр бичээрэй. Хоёрдмол утгатай уг ашиглахгүй гэж байна. За англи хэл дээр phrasal verb тийм phrasal verb-ийг ашиглахгүй. За хэдүүлээ монгол хэл дээр ч гэсэн хэл зүгүүд байдаг. Хэл зүг ашиглахгүй энгийн яах нь вэ? Хүнд ойлгомжтой байдлаар бичнэ гэж байна. За дээр нэмээд өөрийнхөө үзэл бодлыг оруулж болохгүй. Эндээс ингэж дүгнэхэд ийм байх болцшгүй гэж юм уу тийм. Би яг энэ ингэсэн байна гэж. Юуроос тийм хэлж болохгүй гэж байна. За тэгэхээр одоо яах нь вэ? Мэдээж ажил хэд хэдэн репорт гараад ирэх юм бол одоо сурна гэсэн. За тэгээ өөрийнхөө үзэл бодлыг өрөөс оруулж болохгүй шүү гэж. Цаана хин нэгтэй одоо хин нэг нь ихтэй албад юм ярьж байгаа учраас. За таймли цагт нь бай гэж байгаа. За энэ бол маш чухал алтан дүрэн байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр мөрдөгчийн ажил судалгааны ажил баримт нотлохоо хайж авах алхамтаа цуг яах нь вэ? Документашныг хөтлөөчэй гэсэн санаа аахгүй. Тэгэхгүй бүх ажлыг хийгээд дууссан ямар ч тэмдэглэл байхгүй. Тайлан бичих гэсэн чинь яах нь вэ? Бичих юм олдохгүй те. Ингиж яаж болохгүй байна шүү дээ. Нэг одоо юу гэдэг нэг ажлын ард гарлаа, нэг баримт тоталгаа орлоо, түүнийхээ арга зүй заавал тэмдэглээд яхна уу? Явж яхын зүг. Тэгэхээр яг цаг цагт нь нэг явна гэсэн үг. Мөрдөлтийн ажилтай зэрэгцээд яхна уу? Мөрдөлт судалгааны ажилтай зэрэгцээд тайлангийн ажил давхар явна шүү гэдэг сануулж байгаа. За дахин ажиллах боломжтой. За энэ үл одоо маш аим хамгийн чухал шаардлага нэг. Reproducibility гэж байна. За тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр тухайн хэрэг дээр гэж ярих нь зөв бахалтай. Мөрдөгч одоо ойтон А-г ашигласан. Өмгөөлөгчийн нөгөө талаас өмгөөлөгч магадгүй шүүгч юм уу? Энэ одоо мөрдөгчийг сольёа. Энэ одоо ашиг сонирхлын юм гарсан байна. Таньдаг байсан юм байна. Ойтны нэг анги юм байна ч юм уу тий. Маш олон ингэ амьдралын баялаг нөхцлүүд гарч ирнэ. Тийм учраас энэ дээр үл юу ямар шаардлага гэдэг вэ гэхээр мөрдөгч солигдоход тухайн ажил ингээд яах нь ахин ашиглах боломжтой болох. Хоёр дахь мөрдөгч ахаа эхнээс нэхгүйгээр тухайн ажлуудыг хараад шууд дундаас нь ч юм уу тий. Гол хэсгүүдийг ингээд баттах, дахин шалгах боломж олох гэж байгаа. За тийм учраас энийг үл яах нь тайлан бичгтээ хоёр дахь мөрдөгч ашиглахад бэлэн байдлыг хангаж бодож бичих нь шүү дээ. Ил тод ашиглах боломжтой. Тэгвэл ингээд нууцаа тий. Зөвхөн өөртөө зориулсан юм бичих болохгүй гэдэг санаа. За энэ шаардлага бол нэлээ хамгийн өндөр шаардлагуудын нэг байна нэ. За дараачих нь бичиг хэлбэр гэж юм тий. За тэгэхээр forensic тайлан гэдэг бол баримт дээр тулгуурлан нотлох баримтаар нотлогдсон бодит тайлан юм гэж байгаа.
За энэ бол хамгийн одоо чухал. За энэ дээр яваад байгаа линк бол хүмүүстээ одоо хэрхэн яаж improve your technical writing skill гэж байна шүү дээ. Бичих skill яаж хэрхэн сайжруулах вэ? За ялангуяа мөрдөлтэй холбоотой article байгаа сонирхсан хүмүүс орж үзээрэй. За энэ дээр нэмж хэлэх нь forensic report бол тийм ээ юу гэж байгаа юм. Урлагийн ажил биш ээ гэж. За артуу дурн зохиол ч юм уу тийм ээ. Гой сайхан хиллэг яруу найр биш шүү. За энэ үл зөвхөн одоо юу гэдэг юм. Intelligence оюун ухааны тийм уралдааны ажил бол биш шүү. Энэ үл зөвхөн баримтээр тулгуурсан нотлох баримт шүү л гэсэн санаа. За тийм учраас бид нэр энэ гой сайхан уран яруу бичих шаардлага байхгүй гэдэг санаа. За тэгэхээр чухал одоо асуултнууда мэдээж энэ ажил маань мөрдөлт маань нэг ажлыг хүрхгээр явж байгаа шүү дээ. Энд ийм нөхцөл болсон уу? Тийм үгүй. Болсон бол ийм ийм нотлох баримт болсон баталсан. Тийм учраас чухал хариултнууда асуултуудаа цөөн үгээр яах нь тодорхой хариулсан байх ёстой. За англи хэл дээр бол active voice гэж байж хэрэгтэй эзэн бийгүү бичдэг. За монгол хэл дээр ч гэсэн иймэрхүү бас үг хэллүүд байдаг шүү дээ. За яагаад гэвэл active voice-ыг монгол хэл дээр буулгаад байна гэдэг чинь өөрөө монгол хэл маань active voice ийм төгсөн дүрмтэй байна гэсэн. Тийм учраас заавал эзэн бийтэй бич, тий? Одоо яах нь үгдэл хулгайлагдсан биш. Яах нь халдагч итгээд өгдлөг хулгайлсан гэж заавал эзэн бийтэй бичих нь зөвөө гэсэн. За англи хэл дээр бол passive voice гэдэг байдаг тий, тэгж бичих болохгүй гэсэн санаа. За нөгөөтэйгүр өнгөрсөн цаг дээр бүрүүлж бичнэ, үргэлж. Энэ маань бол мөрдөгч маань бол incident responder буюу одоо хамгийн ихний аюул залэг зайлуулж байгаа юм биш үү? Энэ маань мөрдөгч байна. Төгсцсний дараа магадгүй алдлага болоод өнгөрчихсөн сарын дараа, 2 сарын дараа процесс яаж ил. Тийм учраас бүгд өнгөрсөн цаг дээр бичнэ. За тэгэхээр яах нь вэ? Өнгөрсөн цаг дээр бичгэн гэдэг чинь маш чухал. Үүний цаана мөрдөгч санаа болоо орохгүй гэсэн санаа аахгүй. Ингэсэн байна. Тэгвэл ингэж ингэвэл ингэнэ гэсэн одоо яах нь вэ? Ирээдүйд цаг үргэлж чаа цаг дээр бичихгүй байх гэдэг чинь өөрөө мөрдөгчийн хувийн зүгээс орох орон зайг басгах байгаа бас цаагаар энэ тал дутхтай. За давч үгээр бичнэ. 31 өгүүлбэр нь 30 үгээс цөөнгүй байна гэж чинь тий. Цөөн байна гэж чинь. Тэгэхээр одоо зэрэгцэн нийлүүр угсарсан нийлмэл тий. Ийм үгүүлбэр бага ашиглаач ээ. Энэ бол урам зохиол биш шүү дээ. Тийм учраас энгийн тод үгээр магадгүй бүр болохгүй бол богнохон богнохон үгүүлбэр бичээч ээ. Ийм шаардлагатай байдаг бахан тий. Хоёрдмал өгчэн өөрө хоёрдмал утгатай. Аль болох хоёрдмал утга бол гарахгүй шүү гэдэг санаа байдаг бахан. За маш тодорхой бичих чинь тий. За энэ үл маш чухал байна. За мөрдөгш тийм лог файлыг шалгаа явж исэн чинь тэр хит хитэн файл байсан, хит хитэн сэжигтэй файлаас хит хитэн файл шалгасан ч юм уу. Ийм тодорхойгүй бичих болохгүй. За тэгэхээр юу гэж бичих вэ гэхээр тийм файлын логийг шалгасан чинь тийм нэртэй файл байсан. Тийм нэртэй файл дотор ийм лог байлаа ч юм уу тийм. Ингээ яг деталлын тодорхой бичихгүй бол болохгүй. Хит хит гэдэг чинь ерөнхийдөө ч юм уу, ерөнхийлөх, тоомлох, тухайлах иймэрхүү юм байл ашиглаж болохгүй шүү гэж. Жагмаа. За дараа нь болохоор энэ үчинд автцсан байна те. За дараа нь болохоор энэ байна те. Зөвхөн яах нь олсон мөрдөгчийн хуваас хийж чадсан зүйлээ оруулаач яа гэж байгаа. Чадаагүй юм оруулах гэж байна. За тэгвэл хэлэхдээ бас аймаг чухал үг чухал ахна шүү. За файл тухайн файлыг би сэргээж чадаагүй гэж хэлэх чинь нэг өөр тийм. За энэ нь болохоор нөгөө нэг мөрдөгчийн одоо чадваргүй илтгэж байгаа юм шиг. Боломжтой байсан юм шиг, боломжгүй байсан юм шиг. Мөрдөгчөөс одоо чадаагүй юм шиг. Гэж бичихгүй гэж байгаа. Харин үүний оронд яах нь тухайн файлыг сэргээж чадаагүй гэхийн оронд яах нь үйлчлэн систем устгсан файлын бидний мэднэ slack space за юу гэдэг юм олоо нөгөө recover нөгөө нэг секторууд байж байгаа тийм slack space ч юм уу за бусад өөр юмнуудыг яах нь магадгүй үйлчлэн системийн тухайн хоос устгсан файлын хоосон зай дээр дахин файл бичсэн байсан ч юм уу иймэрхүү байдлаар яах нь нөгөө боломжгүй чадаагүй гэдэг хэсгээ өөр хэлбэрээр хэлж болох нь шүү дээ. За тэгэхгүйгээр би чадахгүй байсан, чадаагүй байсан гэдэг иймэрхүү утгатай юм бичих болохгүй нэ гэж. Үнэхээр ч болохгүй байсан яа тайлбарлах болох нь шүү дээ. Болохгүй байсан шалтгаан slack space ашиглагдсан байсан. Slack space байхгүй байсан. Тухайн хоосон за unlocated
локейшн ашиглагдсан байсан ч юм уу те. Иймэрхүү утгаар хэлгэж болох нэ. За довчлыг зөв ашигланаа гэж байгаа. За энэ дээр юу гэсэн үг гэхээр довчл байх юм довчлын үгийн жагсаалт гарах гэж байгаа. За DFC байх юм бол энэ маш олон гжилнээс утгууд байна шүү дээ. Dynamic frequency selection, score finance, financial services ч юм уу те. Тэгэхээр довчлын үгийг ашиглаж байгаа бол болгоомжтой ашиглаараа буруу утгаар орох вэ? Үнэхээр ашиглах шаардлагатай байгаа бол довчлын үгийн жагсаалт гаргараа гэж байгаа. Мэржлийн үгийг зөв ашигла гэж байгаа те. За жишээ нь болохоор data theft үүдл хулгайлагдсан compromised гэхмэшлэн ашигла гэж байгаа. За тэгэхээр энэ хоёр ч юм бол ялгаатай тий байж байгаа маа. За энэ дээр бол за compromised гэдэг дээр бас амар чухал нэг юм жишээ бол гарч ирж байгаа юм л да. За тэгэхээр мэржлийн үг хэлгээ маш зөв газар нь зөв ашиглах хэрэгтэй гэж байгаа. За энэ дээр бол одоо бол ийм жишээ гарч ирж байгаа юм л да. За эмчлэр очлоо. Ханаа төрсөн нөхөр эмчлэр очоод эмч тэгсэн чи оо ханаа төрсэн байна гэж хэлж байгаа. Иймэрхүү одоо утга илэрхийлэг мэржлийн үг бити ашиглаач гэж байгаа. Тэ түүний орондох нь илүү нарийн илүү онцлог шин чанар агуулсан. Ийм учраас ийм халдлага ирээд тийм үйлдэл хийгээд ийм үр дүнд хүрэх ч гэсэн байна гэдэг илүү тодорхой деталд хариулт өг. Оо наадах чин яатсан байна. Аюул өртсөн байна тэ. Тэгээл орхиж болохгүй юм шүү дээ. За сонгож авсан үгээ үлдэг байнга тууштай ашиглах хэрэгтэй гэж байгаа. За нэг болохоор хост гээл, нэг болохоор сүлжээ, нүүд, систем гэж явж болохгүй гэж байгаа тийм. Хост гээл явсан бол тухайн ойлголтой хост гээл явах юм шүү дээ. Тэгвэл нэг сух нүүд гээл, нэг хост, нэг систем гээд яваадах юм бол баас эн чинь бол яг нь хоёрдмол утга илэрхийлдэг байна нэ. За альдан бас үг бүү хэрэглээ гэж байгаа тийм. За яг нь англи дээр чикавот гээд одоо бас нүүн first baby one түүний оронд яг нь экзамен гэсэн үг ашигла. За Монгол дээр ч гэсэн юм хоёр үгний хилээд нэг утга илэрхийлдэг үг ашиглахгүйгээр яг тодорхой утгын зөв тавиа яваарай гэсэн санаа. За уншихад хэлбэр байлгах гэж байгаа. Мөр хорондын зай, фонтыг дээр анхаар гэж байгаа. За жишээ нь одоо comic sans. За энэ болохоор өөр фонт байна. Ийм уншихад хэцүү төвөгтэй фонтыг битээ аваач ээ. Мөр хорондын зай стандартын дараа өгөөч ээ. За энэ дээр бол бас анхаарах зүйл байна. За цаашлаад огно байна тийм огно бол маш чухал. Тэгэхээр яах нь вэ? Ийм одоо юу гэдэг юм? Хоёрдмол утга агуулах боломжтой юм. Огноны бити тавиач яа бүр болж өгөх юм бол бүр яг юм албана алднаар тийм тедэн сарын одоо монголоор бол тедэн оны тедэн сарын тедэн гэж бич. Тэгвэл овчилж бас бичих юм бол одоо жишээ нь дээдл төр салаа утга гарна шүү. Аль нь оны аль нь сарын тийм. За он нь ойлгомжтой болчихгүй тул сар дээр бид нэг урд урд нь яваад байдаг шүү дээ. Янз бүрийн формат байдаг. Тийм учраас салаа утга гарахгүй тул бичээч гэж хэлдэг. Тэгээд оны дэдэн сар. За тэгээд тайлан дээр аль болох яах нь вэ? Олон улсын цаг ашиглаач, 24 цагаар нь яваач тий. 12 цагаар ч авах бас асуудалтай шүү. Бас төрөлтөл гарч байна. AM PM бид төр бичихгүй байх тохиол бас гардаг тий. За тийм учраас яах нь вэ? Локал таймер биш, олон улсын цагаар 24 цагаар тайлан дээр тосгоо зүгээрээ гэж. За төрөний үтсэн жишээнүүд дээр бол гарч ирж байна. За зарим нэг одоо ижил төрлийн өгдлүүдийг яг нь стандартчилсан юунд орвол table-д орвол гэж байна. За metadata, timestamp, file name, за зам, за хашийн утгуудыг яг нь ижил нөхдүүдийг бүсэлтэнд оруулах гэж байна. За энэ нь илүү хялбар харагдаж байна. За нөхөр одоо энэ дэр юу байгаа? Барим дотгонууд байна. За ийм зураг байсан. Тэр зургийн MD5-аар ийм утгатай шүү. За HS A1-ээр үл ийм байгаа шүү тий. Зам нь хаана байгаа ингээд. Тэгэхээр нөгөө нэг ахна уу? Илүү тодорхой дараагийн мөр төч ороод ирсэн чинь энэ зургийг аваад хаш утганд тааруулж явах юм бол бид нар яах вэ? Энэ зам шууд ололцох гэнэ шүү дээ. Тэгээд энийг хаана байгаа нь мэдэхгүй ингээд олохгүй явах цаг алдахгүй байна. За энэ үл нэг талдаа хэлбэрчүүлсэн нөгөө нэг 3 дахь этгээд мөр төч орж ирээд ажлаа үргэлжлүүлэх боломж нь хангаж шүү дээ. Илүү одоо хэлбэр болох ч юм гэсэн санаа. За зураг оруулсан ба зурга заавал тайлбарлаараа хөснөгт оруулсан байх юм бол тайлбарлаараа за хөснөгтөн дээр одоо зарим хөтчийн түүхэн үг оруулах дээр илүү тохиромжтой байдаг тийм. За иймэрхүү зураг оруулах оруулж байгаа бол тайлбартай бай. Хөснөгт оруулж байгаа бол хөснөгтөн дээр таарсан үгдлийг ашиглаач гэдэг шаардлагатай байна нэ. За ингээд дараа нь болохоор хэрхэн ерөөхдөө анализ репортыг унших бай тийм. За зөвхөн одоо бичээд авахгүй шин мөрдөгч байна. Бусдын репортыг унших юм бас скил хэрэгтэй.
За тэгэхээр бол түрүүний одоо форматны дагуу цаана юу байдгийг нь ойлгож явах хэрэгтэй л да. За өөрөө бичдэг бол адилхан форматаар орж байгаа юм ойлгоход хялбар болчихно. За тэгэхээр яах нь вэ? Ерөөдөө контент болон гарчгуудын нас бид нар юм харж болох нь байна. За бэкграунд дээр бол ойлгомжтой ч ерөөх нь юу байгаа? Хин энийг цуглуулсан юм? Ямар үйл явдал болох болсон юм? Яаж олсон ч юм уу? Эдгээр юуд нь бас олох нь тийм. За finding гэдэг дээр олсон байна шүү дээ. Чухал үйл явдлууд нь олцсон байна. За хин одоо яаж шалгасан? Ямар арга зүгээр шалгасан байж хана? Цаг хугацааны дарааллаас байж хана байна. За анализ детал, за тайлгийн дэлгэрэнгүй хэсгүүдээс бас нэг хавсралтаас нь бас бид нар харж болох юм байна. За гэх мэтний хэсгүүдээс яг нь тухайлсан юмудаа бол хурдан төргөн шиж авах боломжтой байна. За ингээд репортинг хэсэг маань дууслаа. За хоёрдугаар хэсэг бол маш товч багш нь оруулсан. За өөрөө ч би хууль зүйн хэрэгцээ орчны хангалттай мэдлэгтэй биш учраас товч оруулсан байгаа. За хэдүүлээд энэ дээр жоохон нээлттэй ярилцъя гэж бодож байна. За Монголын захин аюулгүй байдлын хууль эрх зүйн орчин ямар байгаа юм бэ гэдэг. За миний мэддэг жишээгээр бас судалгааг явуулж байхад Монголын цагдаагийн байгууллагаас бол цагаан ном гэж гаргадаг. За энэ цагаан номдэр одоо яг нь зөвхөн захин биш л бүх одоо хэргийн тухай статистик тоо баримтыг оруулдаг юм. Жил болгон гардаг ийм цагаан ном бол байж байгаа. За энэ цагаан нам дээрээс яг нь 2019 оны маар бол яг нь захин гэмт хэргийн бүртгэлийг байсан байна. За эндээс ерөөдөө бид нар харах юм бол ерөөдөө ингэ өсөж чих хандлагатай байна тийм. За энэ үл одоо бодит бас биш л тийм. Монгол улсад баг хүчээр одоо яг нь цагдаа маань өөр бүртгэж ингэ авдаг гэж байгаа. Хүчээр хизээч иргэн одоо би ийм хандлагад өртчлөө, ийм болчлоо гэж хизээч ирдэггүй. Одоо хүчээр одоо тэгэхээр энэ үл одоо нийт одоо хэргийн бол 90 одоо судалгаан дээр бичсэнээс 95% байс бол 95% нь цаана байгаа гэсэн санаа. Энэ үл зөвхөн одоо хүчээр илэрсэн. Тэгэхээр энийг бол бараг 100% үржиж болох нь л тээ. Тэгжиж одоо бодит тоо руу төгөх юм байна гэсэн судалгаа бол байдаг. Тэгэхээр эндээс бид нар юу харах вэ гэхээр хоёр тэгэл нэмчих нь шүү бараг тээ. За тэгэхээр бол энэ үл нэгдүгээрт бол ингээд ерөнхийдөө энэ яах нь уу? Энэ захим гэмжрэхтэй холбоотой юм бол ингээд жилэрэгдсэн өсөх нэ. Энэ бол хоёр тэгээр нэмэгдэх юм тий. За жилд бараг 20 мянган тухай орчим яах юм ийм их үйл явдал болตก байх. Тэдгээр мэн одоо ингээд яах юм. Хойлэрэгцүү болон одоо хуу хууны хадлаас ааж одоо цахим аюулгүй байдлын боловсрол нөгөө талаас нь хойлэрэгцүү орчин чадвар ийм баг учраас бол ингээд хүмүүс хохироод ингээд явж явах юм аа. За тэгээ Монгол улсад бол анх 2010 оны 6 сарын 2-ны өдөр засгийн газрын 194-р тогтоолоор мэдээллийн аюулгүй байдлыг хангах үндэсний хөтөлбөрийг гаргаад түүнтэй холбоотой дарин бичиг хууль дүрмийг үл анх одоо ингэж гаргаж ирж ирсэн бах нэ. За 2010 онд чинь тэ. За 11 жилийн өмнө бол энэ маань бол ингэ ах. Энэ үл цаашдаа бас хуулиуд маань бас болсонгүй бол явах байх л та. За тэгээд Монгол улсын эрүүгийн хууль байж байгаа. За эрүүгийн хууль маань бол одоо эн чинь бол нэлээ одоо бидний үзээд байгаа хуультай холбоотой тийм. Тэгвэл яллах тухай хууль шүү дээ. Буруу юм хийсэн бол эрүүгийн тухай хууль руу ордог тийм. За иргэний тухай хууль арай өөр тийм. За иргэн эрүү гэж яддаг аа. За эрүүгийн тухай хууль гэдэг нь яг одоо буруу зүйл хийсэн хуулийн хариуцлага хүлжиж хүлээж байгаа ийм хууль ангил зүй байж байгаа. За тухайн хуулийн 26-гийн 1 26 дугаар бүлэг дээр үл захим аюулгүй байдал сүлжээтэй холбоотой юм хуулиуд бол орсон байгаа. За легал инфор ороод ойтууд байна хайгаад үлсэж бас болно. Ерөнхийдөө өөрийнхөө бас бид нар техникал эсвэл нэг асуудал. За бид нар бол нийгэмд хүмүүстэй системтэй хуулийн хүрээнд амьдарч байгаа учраас ямар хуулийн зохицуулт байдгийг бэ гэдгийг ойтууд бас мэдчихвэл давуу тал болно. Тэ? Зөвхөн техникал хард скилийг мэдээд байгаа сайн. Гэхдээ бас хүмүүстэй харилцаж байгаа, байгууллагатайгаа харилцаж байгаа, ерөнхий цахим аюулгүй байдлын тухай хууль ямар байдаг юм бол гээд шагааж ороод хараад өөрийгөө бас нэг энтлэг мэдлэгтэй болгочих юм бол хизээний гин цагт бас хэрэг болж магадгүй юм аа. За тэгэхээр энэ дээр бол нэр дурдсан бол 26-гийн 1 дээр цахим сүлжээнд хууль, програм хангамж, техник хангамж бэлдэх борлуулах гэж байна. Одоо хууль бас баг тий. За тэгэхээр програм, техник хангамж, програм хангамж гэж ярьсан байна. 26-ын 2 дээр мэдээллийн сүлжээнд хууль бусаар хандах. За нөгөө нэг яах нь вэ?
ана атросод хандлт ихнэ шүү дээ. Зөвшөөрлөгөө хандлт хий. Парам хангамж хэрэгсэл бэлтгэх. За тэгэхээр цаанаа бол код тий хорто код тухай яригдчих байна. За хорто код борлуулаад бусдад зарах тухай. Ийм байна. За 26-гийн 3 дээр яах нь. За хорт код гэж шүү дээ. Хор хөнөөлт парам хангамж бүтээх. За өөрөө зохиох гэсэн үг байна. Ашиглах, түүнийгээ тараах. Ийм байх юм бол бас их заалтууд байдаг байна нэ. За цаашлаад бүр хувийн нууцд халдах тий. Мэдлэг, мэдл, скилийг ашиглаад буруу зүйлд бусдын хувийн нууцд халдаад ингээд аж болохгүй гэсэн санаа. За цаашлаад бусдыг мөшгөх мөрдөх цахим орчин тийм ээ. Мөрдөж мөшгөх. Ийм бас байх юм байна. За цаашлаад хүүхдийн садар самуу сурталчлах гих мэтлэн олон яхан зүйл байна. За дээр нэмээ зохиогчийн ирэх болон түүнтэй хамааралтай. За энэ үл нэлийн бас өндөрч яригддаг тийм ээ. Зохиогчийн ирэх бол их хүнддгөө. За нэг иймэрхүү хууль эрх зүй орчмууд байна. За тэгээ үндэсний хөтөлбөрүүд бас дараа дараа нь шинжилгэж гарсан байж байгаа. За энэ талыгаа бас ойлтууд байна. Мэдлэгтэй болоорой. За үүнд мэдлэгтэй болохын үүднээс дараах байгууллагын вэбсайт руу шагаагаа явуулж байгаа үйл ажиллагаа хийж байгаа ажилтай танилцаад өөрийнхөө одоо чиний одоо сошиал талынх нь юу шүү дээ нийгмийн одоо чамтай хамгийн түрүүнд түрүүлж оролцох одоо байгууллаг гэх юм уу да. Эдгээр байгууллага тараас мэдээ мэдээлэл ажиллах зорилго тий ажиллаж байгаа чиглэл цаашлаад ямар хөө хөгжөлтэй одоо юу гэдэг зорилго плантаа ажиллаж байгааг нь бас сонирхон харж авах юм бол тухайн инженерт бас давуу тал өөрийгөө тэр чиглэлээр хөгжүүлэх ч юм уу олон яах нь мэдлэг бол өгнө л дөө. За тэгээ нэгдүгээр тул яах нь захин гэмтэлтэй холбоотой одоо төрийн болон улсын нэгдүгд гэж тий. За Монгол улс бол мэдээллийн аюулгүй байдлын газар гэж байж бүхэл бүтэн мэдээллийн газар байж байгаа нэ. Төрийн одоо үйл ажиллагааны зохицуулдаг мэдээллийн аюулгүй байдлыг хангадаг ийм алба. За энэ албын вэбсайт руу ороод өөрийгөө одоо яг энэ байгууллагын одоо зорилго нь юу юм, зорилт нь юу юм, ямар учраас байгуулах, зөвөнд байгуулах, үйл ажиллагааны чиглэл нь сонгож үзээрэй. За дараа нь болохоор кибер гэмтэлтэй хилтэсгээ байдаг цагдаагийн газар. За эднийхэн бол одоо хэдхэн одоо хэдэн хүн байдгийг одоо ихэнх одоо Монголын одоо захим орчин болж байгаа нөхдүүдийг бол эдний алба маань харуулдаг байна. За тэгэхээр нэг алба байх юм ба магадгүй одоо ирээдүйд бүхэл бүтэн кибер цагдаагийн газар хэрүүгийн цагдаа зэрэгцээд орших боломжтой байх. Нилийн одоо том болох нь шүү дээ. За тэгэхээр энэ policy government руу ороод үзээрэй. За бид нар бол одоо харуулцан тэмцээнээр мэддэх болсон administrator-ийнхэн байгаа тийм. Эдгэрийнхэн маань яг нь Монголдог захим аюулгүй байдлын мэдээллийн урсгалын төв буюу ашигын бос байгууллага байж байгаа. За эдгээрээс одоо оюутнууд маань харуулцангаас гадна бусад үйл ажиллагаануудын бас зөвхөн харуулцан дээр биш. Бусад үйл ажиллагаа сонирхож харж байгаа бол зүг хэрэгээ. За тэгээд мэдээж одоо тухайн одоо байгууллагын мэдээллийн аюулгүй байдлыг хилцүүд орно. За энэ дотор бол банкныхан иш татдаг. За банкныхан байж болно. За түүнтэй саний ярьсан хуйлууд бол энэ легал инфо байж байгаа. Бидний бас сонирхож үзээрэй. За ингээд ганц 26-ын 1 дээр одоо яах нь вэ? Ийм үйл ажиллагаа их юм бол яах нь 6 сараас 2 жил хүртэлх хугацаагаар зорчих ерхий хязгаарлах 6 сараас 2 жил хүртэлх яах нь вэ? 20 халаар шийдэгдэх бах нэ. Энэ юу гэсэн үгээр захим төхөөрөмж мэдээллийн системд хууль бусаар хандаж компьютерийн өвдөл систем дэвтэрсэн тэ ийм их үйл явдал хийсэн бах юм бол яах нь вэ? 2 жил хүртэлх хугацаа, 2 жил хүртэлх зорчих ерхий хязгаарлалтдаг бах нэ. За дараа нь 26-ын 2 дээр захим төхөөрөмж мэдээллийн хамгаалтын сүлжээд хууль бусаар нэвтрэх тусгай програм хэрэгжүүлсэн хорт код бүтээсэн тэ. За түүнийг яах нь зарсан үрсэн байх нь бол 1 жилээс 5 жил хүртэлх хугацаагаар 20 халмал ингэ шийдэгдэх ийм их хууль зүй орчин байна. Монголын орчинд л ингэ явж явах юм аа. Тийм учраас оюутнууд магадгүй хорт кодтой ойрхон ажилладаг түүнийг нэг найзтай өгж ажилуулах ч юм уу ийм бүхүү одоо санаандгүй байдлаас болж хууль орхицын орчир орохгүй тийм учраас бас болгоомжтой байх нь зөв үү? Нөгөө нөхдүүд нь мэдхгүй шүү дээ ийм олоод өг ч юм уу тийм олоод өгөөд өөрөө буруу байдалд орохгүй. Тийм учраас хууль орхицын орчныхоо мэдлэгтэй байгаарэ гэж ойтуудаа зөвлөх байна. За ингээд ер нь бол ямар ч ажил хийсэн тайлан заавал гаргад тим байна. За илүү байдлын алба багаараа чаргаж болох юм байна. Хууль хүн нэрээ чаргаж болох юм байна. За өнөөдөр ерөнхийдөө энэ хичээлэр бол мөрдөлтийн тухай тайлан гарах тухай үзлээ. За гэвч авч яах нь аюул осол болох үед бас тайлан гаргадаг байна гэдэг нь
тэр мэдэж авлаа. Ингээд дараах референс руу орж сонирхож үзээрэй. За тэгээ оюутнууд бүх шалгалтнаа сайн бэлдээрэй. Ингээд энэ хичээлийг судалсан, сонирхсон хүүхдүүдэд баярлаа. За миний ярих юм ингээд ерөөхдөө дуслаа. За багшийн ярих юм ингээд дуслаа. Тэгээд компьютер мөрдлөх гэдэг хичээлийг нь бол үзсэн хүүхдүүдэд баярлалаа. За тэгээд дараа дараагийнхаа курстээ сайн сураарай гэж хүсье та багш. За баярлалаа багш. За баярлалаа. За. За өөр одоо ингээд жоохон цаг гарч байна. Нан дээр ярилцах юм байна уу? Асууж тодруулах юм байгаа юу гэдэг. Нөгөө бас за эндээс нэг хідэн. За багш нэг тгэл дэлгэцэн шийдлээд явах юм байна те. За. За тус хичээлтэй холбоотойгоор багш нь ганц нэг сонирхолтой ажлуудад оруулсан байгаа. Түүний нэг нь болохоор CTF-ийн челленж яж байгаа те. За Стефи челленж дээр бол амжилттай оролцсон бүх хүүхдүүдэд баярлалаа. За нэг 16 хүүхдүүд оролцсон юм байна. За тэгээд одоогийн байдлаар UNA1 гэдэг тоглогч байна бол хол тасархаа бол тэр үлж байгаа юм байна. За тэгээд хичээл дуусахаар энэ хүүхдүүд манай тоглох хаа. За энэ челленжд амжилттай оролцсон хүүхдүүдэд бас баярлалаа. Тэгээд яг хөө Стефи ямархуу болдог зарим нь бас мэддэг байсан байх. Зарим нь бас мэдэхгүй байсан бол эмхүү төрөлтөө явдгийн байна олон улс. За энэ нь бас дунд өвчний уралдаан байгаа. За тэгээд зарим талаараа мэдлэг болсон баха гэж найдаж байна. За нөгөө талаар болохоор эрц бий бүртгэсэн байгаа. За өнөөдөр бас эрцээ бүртгэн. За эрц бас чухал дүн гарахт бас тодорхой байр суурь эзлэн. За нөгөө тэгүр мүүдлийг үдсэн байдлаар нь бас мүүдлөөр репорт гаргаж өгдөг. За мүүдэл дээр цаг зарсан оюутнуудыг цагийг бас үнэлнэ. За ингээ 30 оны хуваарь тов гарсан байгаа. 30 оноогоо багшин сорил 1-2-ийн нийлэмжээр авчна. За. За тэгээ багш нь бол 90 оноо оруулах юм байна. 90 оноогоо бол оруулах нь за оноо гаргахад холбоотой гомдол санал байх юм бол миний чатаар холбогдоорой. За магадгүй зарим тохиолдолд би дуруу бодсон байж болно шүү дээ. Олон оюутны дүн гаргаж байгаа учраас алдаа гарах магадaltaй. Тийм тохиолдолд мэд холбогдоорой. За бусад тохиолдолд холбогдох юм бол хэрвээ би алдаа гараг байх юм бол оноо нэмэгдэх шиг хасагдах магадaltaй гэдэг бас санаалчаа. За тэгээд миний ярих юм энэ үрд ерөөхдөө дуусах юм байна. За өнөөдөр хичээлтэй холбоотой самаараас хийгээд ярилцах бол цаг жоохон үлдлээ ойднууд байна. Ярилцах боломж байна уу? Сонирхсан асуулт байвал асууя. Хэдүүлээ ямар ч нэг хичээлээ ард гарч чадлаа. Дуслаа. За асууж тодруулах сонирхсан асуулт байна уу? Байхгүй юу? Байхгүй гэх юм бол хэдүүлээ лекцээг өндөрлөе дөө. За за хүүхдүүд тэгвэл юу яа да? Ирцээ өөрөө тэгээд энэ хичээл маань ингээд энэ өөрөө дуслаа. Тэгээд репортоо цаг бусад цаг илгээх ёстой цаг хугацаанд илгээгээрэй. За ингээд дуусах хүүхдүүд ээ баяртай. Мэн уу? За баяртай. За за баяртай хүүхдүүд ээ. Урлагийн амжилт хүсье.